Алдаад өгөхгүй. Ягаад энэ одоо хичмич хийж байгаа сан. Аин чи гээч гадаа унтраад та. Оператор ажил мэдчихэв үү гэдэгтэй. Сайн сайн хүмүүс ирсэн байгаа биз. Энэ жил нэлээ сюрпризтэй байгаа шүү дээ. Дугуй цагаан гэдэг газар даа энэ. Ийшээ ингээд баруун ширээт болчих. За. Сайхан шээсэн. Ийшээ ингээд явах юм бол төв аймаг руу. Тэр нь маш мэдэх байгаа. Ингээд би дээшээ орох юм бол одоо хүүш. Манай ингээд ингээд. Ангийн мэс. Ийшээ яг ингээд нүхтэй. Нүхтэй снагаар орно. Хүүш ямар. Би нэг л явах. Эрдэнэ юм яач вэ? Аан томор эрдэнэ хоёр. Үлжи шаварч байна уу? За, сайхан шинсэн үү? Сайхан шинсэн. За, өнгө тами хэлмээ. Дөвний баганд багчаад яваа. Та ажилла хийлтэй. Та яага ажилла сайхан хийл. Аа, за, за. Чиний нөө валер багцуу саригч нь чадлаараа л авчих шээ. За, та өргө ахуултаа. Өргө ахуултаа. За. Он тарган минь тарган хурцж байна уу? Сайхан ур. За. За, та би хаа лагшин дунгуулсан дээ. Өвгөөч чи бүгдээр нэг өвөөг нь төрөх орчжээ. Үгүй тэгэлгүй яах вэ? Өндөр настай. Чи тэг өндөр настай болчиход ах чи яагаад байгаа юм бэ? Үгүй нэ. Та хавтад тавиг тулахгүй шүү. Хайр гэрээ хараад ирвэ. Хайр гэрээ багтаа яах вэ? Сайхан уулзч гин үү? Сайхан. За. За. Тэгээд бас нэг их баяу басан биз дээ. За. Нилээ настаа болсон байгаа зэрнэ. Харсан чи бүр яг нэг өөр дрийг зурж инээд байгаа. Эцэг юм биш би сая 10 жилийн өмнө харагшгүй юм да тий. Одоо нэг 10 жилийн дараа манай ихтэй хүмүүс ганцаараа мис хөөрөө нэгтсэн байгаа. Тийм бос нөх бахаа өвөнөр л эвэнэр. Тэр одоо хэрэг ба. Тэ царай бутага мэдхгүй ба. Миний зургийг ав гэд. Түрүүнээс ш. Ингээл аваад байгаа ш. Хаашир дороос. Тийм төмөр мөн. Дороос аваад. Тэгээ энд эрэхтэн та зүрүүлж гарч галаа сачхаад угтаж аваад харин тий. Тэгээ явхдаа галаа унтраагаад хүмүүс үд нэмэрийн дарцаг аваа тэгээ буух ёстой шүү дээ таа. За илтгэл дууслаа. Илтгэл дууслаа. Галаа асаачад байжсэн л таа. Ажиг багшгүй тэр яа хандам. Бас одоо ирж байгаад хөөдөш юм яваад байсан. Орныг хөөдөрөө нэгтэн тэр жийстэй гэлтэх гэж штэ. Орныг хөөдөрөө заач тэр жийстэй. Мөн модны. Яа. Орныг хөөдөрөө яваад.